За, чи өөр нэхэд хэдэн төгрөг өгөхөөр байна? Юу? Надад байгаа л 20 сая. За, сэтгэлээ барь, сэтгэлээ барь. Бас тэнэг минь ухаан алдаж унах гэдэг юм. Жоох. Амьсгаа бас. За. Түр том болоо авчлаа шүү 20 сая. Тэгэхдээ асуудал байна. Нэг том проблем. Гэж шудан сар авгаар чинь цагдаа мэдчихдэг юм байгаа сте. Төөрөх хэрэгтэй. Байц. Ингээ. Сайн барь, сайн барь. Салгалаад байл миний гар. За, ингээ. Чи бас айхтар хүн, тийм ээ? Би бас айхтар. Чи мөнгөө над руу шууд хийж болохгүй. Төөрүүлнэ. Чи мөнгөө эхлээд эхнэрийнхээ данс руу хий. Чи над руу хийчих. Болж гэнэ үү? За. За, тэр болж. Тэр их мөнгө чинь нэг дансанд багтах юм уу? Нээрээ багтахгүй байх шүү. 20 сая гэж их мөнгө шүү. Асууя. За, 20 сая төгрөг чинь нэг дансанд багтахгүй, тийм ээ? Тэгэхээр хоёр дансанд хийвэл болж гэнэ үү? Нэг дансанд багтана. Новш, новш, хүний ирээдүйн хүн байгаа новш чи шал тийм асуудал. Асуудал багтал гэж штэ бүрээ. Загас ажиллагаа. Инээдмийн гурван сайхны кино. Бүх IPTV-гээр..